Өнөөдөр энэ Stumble Guys гэдэг тоглоомоо тоглоно. Энэ одоо би энэ ингээд харагдаж байгаа, энэ миний гар ингээд одоо яг тавьчихсан газар ингээд харагдаж байгаа зүйлээ ингээд зэг. Тэгээ 19 сар хүрсэн бэлээ. Бараг 20 сар хүрэж байна манайхаа. Баярлалаа тусалт дэмждэгт. Хүртэлжлээ. За guys, дүү бит хоёр уунаа ASMR хийсэн. Тэр бичлэг орохгүй лээ те. Тийм. Бит хоёр тэгээд өнөөдөр чадвал өнөөдөр нэг бичлэг оруулнаа. Нэг ч юм уу, хоёр ч юм уу бичлэг оруулаа. Аа. Өнөөдөр би гэрэн даалгавар хийж байна. Аним үзэж байгаа юм уу? За, аним дуртай хүн байвал юу, аним дуртай хүн байвал коммент дээр аним гэж бичээрэй. Тэгвэл та нарыг дуртай гэдэг чи мэднэ. Юу? Оо, ингэж явж болдог байсан шүү дээ. Амар өөр харагдаад харна. Ээ. Гэтэ түрнийх дээр зогсчлаа. Зүгээр явъя одоо. Тэгэхгүй тэр ингэрч хэцүү байна. Лаваар унлаа. Аа, guys, би энийг өмнө тоглож исэн тэ. Энэ юуг? Oh no. Энэ map-ыг өмнө тоглож исэн. Guys, анд чи удахгүй компьютертэй болох уу? Магадлал байгаа уу? Арай. Чи компьютертэй болох магадлал чамд байгаа юу? Байхгүй. Компьютер тоглосоор болох юм. Ямар ч байсан аав ээж хоёр бол надад компьютер авч өгнө гэсэн. Өөрөө тэгж амласан. Гэтэ би дараа нь CS имжлэг оруулна гэсэн. CS тоглож байгаа. CS гоё л юм шиг үлээ. За guys, Room Tower гэдэг нөгөө нэг өрөөгөө танилцуул гэдэг. Гэхдээ би өрөөгөө танилцуулахгүй. Яг тэгвэл надад тусдаа өрөө байхгүй. Байранд орохоор л өрөөтэй болно доо. Уу, тас аа, ингэж талдаг бол гоё тий. Оо guys, хэний skin-ийг ард аа? Төшлөөс. No guys. За, дараагийнхаа бичлэгэрч гэж тий. Надаа энэ нисдэг нь энэ байгаа шүү. За guys, дараагийнхаа юун дээр уулзъя. Дараагийнхаа тоглоом дээрээ. За, дараагийнхаа тоглоом дээр уулзъя. За guys, дараагийнхаа одоо тоглоом руу орж байна. Удахгүй би short гинэ, short гэдэг юу гэдэл лээ. За guys, манай дүүгийн бичлэг бол амар юутай болохоор үзэлттэй мөртөл амар муу sub-тай лээ. Манай дүүг яагаад дэмжихгүй юм бэ гэх. За, тоглоом руугаа орё доо. За. За, би өөр бичлэг хийгээд байгаа биш үү? Юмстэй. За guys, манай дүү бүр надаас төрүүлж өөр өөрхөн бичлэг хийдэг үстэй. Та нар мэднэ үстэй guys. Би нэг тэгвэрчээ. Маш. Оо, тэгвэр. Гацчин. Гацалт is real. Real. Ун. Оо. Би чиний дээр гарч баярлаа. Оо, а багийнх нь нунгач. Оо, тэр яаж одоо би нунгаад. Чи яасан том юм? Оо, маш. Гэс энэ юм гоё юм уу юм ком бичрээ. Аа, тэр яа болгочихсон. Нөө, одоо нөгөө нэг хатгатай гэсэн. Оо. I'm one guy's chef. I'm one guy's student. Сурагч. Oh no, guys. Ooh. Ooh. Guys, харсан уу? Харсан уу? Харсан уу? Харсан уу? Гэж юулахгүй л дээ. Гэтэ guys, энэ ямар сууг юм. What? What? Яаж гарч юу? За, чадвал би бол шүтлээ. Яална гэдгийг мэдчихлээ ш наа чи. Чадаагүй ч гэсэн ялчлаа guys. Тэгээд би тэнд байгаа сте. Дэмжиж байгаа сте. Амар. Одоо реклам гарч магадгүй юм. Гарахгүй байна. Түрнийхээ энэ л олчтой мó guys. Би одоо энэ сарвагчны skin тэй нэг бичлэг оруулаад нөгөө сарвагчны skin тэй нэг бичлэг оруулъя гэж бодсон ч гэсэн. Йоо, евшээ салдгүй. Өглөө эрт босцсон чинь. Арай би нэг гинэ 12 өнгөрөөж унтсан. Тэгээ өглөө 7 гэж ирдэг. Жилээ. No, guys, энэ дахиад таарчлаа. Oh, no. God damn. Damn. God damn. God ew. Нүпи. Чук. Юм чук. Уу, амар. А, оо. Нөгөөд гарч болно гэж би яах байгаа юм бэ? What? Guys, түр харсан мэт. Яаж өгч үү? Би дэш гарах тавилангүй маань уу? Үй, ийш унчил та. Ийш унчил та guys те. Унчил та. It's so easy. Guys, манай хүн skin ийг хардаа пүү бадруу энэ төр зүүн дээд болон гэж юм байна. No. Yeah. Би ядраад байна. Энэ дээр хожигдвол би энийгээ зогсоож байгаа дараа уулзъя. Манай дүү одоо хичээлж байгаа. Хичээлээ дуусчаад ээжээсээ асууж яа гэсэн. Би YouTube хийж болох уу? Цуг агаатаа цуг тоглох гэсэн юм а гэж асууна гэсэн. За guys, би хамарлаа. Би үнэхээр ядарч байна. Манай дүү асуугаа тэгээд бид хоёр цуг тоглоно. Block Mango цуг тоглож магадгүй шүү. За тэгээд дараа уулзъя.